Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын 2022 оны 510 дугаар тогтоолоор автотээврийн үндэсний төвийн зохион байгуулалтын бүтэц орон тооны дээд хязгаарыг 775 ажилтан албан хаагчтай байхаар шинжилэн тогтоож, өөрийн үндсэн чиглэлгийн 29 салбар төвөөр дамжуулан Монгол улсын хэмжээнд хэрэгжүүлэн ажиллаж байна. Автотээврийн үндэсний төв нь 2022 онд 13 зорилт 26 чиглэлийн хүрээнд нийтдээ 104 арга хэмжээг төлөвлөн биелэлтийг хангаж ажиллалаа. Автотээврийн үндэсний төв нь 2022 онд 26.1 тэрбум төгрөгийн орлогын төлөвлөгөөтэй ажилласнаас хүлээгдэж буй гүйцэтгэлээр 27.9 тэрбум төгрөгийн орлогыг төвлөрүүлж төлөвлөгөөг дагуулan биелүүллээ. Мөн хөрөнгө оруулалт худалдаа авалтын чиглэлээр 2.7 тэрбум төгрөгийн төсөв төртөг бүхий 17 нэр төрлийн 19 багц тендерийг зохион байгуулж ажилласан бөгөөд мэдээллийн ил тод байдлыг ханган 4051 нэр төрлийн мэдээллийг шилэн дансанд хуулийн хугацаанд байршуулж ажилласан. Үйлдвэрийн газар нь 2022 онд улсын хэмжээнд 91047 тээврийн хэрэгслийг шинээр бүртгэж 483317 тээврийн хэрэгслийн шилжилт хөдөлгөөнийг хийсэн бөгөөд төрийн үйлчилгээг хүртээмжтэй хүргэх, нийслэл хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах зорилгоор Улаанбаатар хотод 3 цэгийг нэмж нийтдээ 14 цэгээр иргэдэд бүртгэлийн үйлчилгээг үзүүлж байна. Автотээврийн хэрэгслийн төрөл тус бүрээр автотээврийн хэрэгсэлд техникийн хяналтын үзлэг явуулах технологийн картыг боловсруулан үйл ажиллагаанд мөрдөн ажиллаж 2022 онд 570,937 тээврийн хэрэгслийг техникийн хяналтын үзлэгт хамруулан мэргэшсэн чадварлаг инженерүүд жолооч нарт зөвлөн туслах үйлчилгээг үзүүлэн ажиллалаа. Улс хоорондын чиглэлд 32,700 зорчигч, хот хоорондын чиглэлд давхарцсантойгоор 1,208,000 зорчигч тээвэрлэж 55,340 удаагийн тээвэрлэлтийг 24 цагаар хянаж, шуурхай зохицуулалтаар хангаж ажилласан. Мөн COVID-19 цар тахлын хүнд нөхцөлд халдвар хамгааллын дэглэмийг чанд мөрдүүлэн ачаа тээврийн зохион байгуулалтыг амжилттай хийж, улсын хэмжээнд 229,299 тээврийн хэрэгслээр 25.5 сая тонн нүүрс, 445,000 тонн зэсийн баяжмал, 1,221,000 тонн төмрийн хөдөр, жонш, газрын тос тээвэрлэн улс орны эдийн засагт тодорхой хувь нэмэр оруулан ажиллалаа. Мөн автотээврийн хяналтын улсын байцаагч нар нь 98,337 жолооч, 173,430 тээврийн хэрэгсэл, 194,232 зорчигч шалгаснаас 9,159 зөрчлийг илрүүлж, 7,577 зөрчлийг газар дээр нь арилгуулан, 1,693 зөрчилд 204.8 сая төгрөгийн шийтгэлийн арга хэмжээг оногдуулснаар учирч болзошгүй зам тээврийн осол зөрчлөөс урьдчилан сэргийлж ажилласан. Автотээврийн нэгдсэн лавлах 1901-2-3-4 тусгай дугаарын үйлчилгээ нь 24 цагаар ажиллаж эхэлсэн бөгөөд 651,886 дуудлага хүлээн авсан нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 31.7%-аар өссөн үзүүлэлттэй байна. Тайлант хугацаанд үйлдвэрийн газар нь 30,558 жолоочоос давхарцсантойгоор 55,986 удаа шалгалт авч 26,124 жолооч шалгалтанд тэнцснээс 14,395 мэргэшсэн жолоочийн үнэмлэх хэвлэж олгосон бөгөөд Өмнөговь аймгийн Хамбогд сумын Хайрхан багийн Цагаан хад суурьшлийн бүсэд мэргэшсэн жолоочийн шалгалтыг цахимаар авах боломжийг бүрдүүлээд байна. Автотээврийн үндэсний төв нь 2022 онд хийж хэрэгжүүлсэн томоохон ажлуудаас товч дурдвал зам тээврийн хөгжлийн сайдын 2022 оны А207 дугаар тушаалаар батлагдсан тээврийн хэрэгслийн улсын бүртгэлийн дугаарын дуудлага худалдааг зохион байгуулах журмын дагуу тээврийн хэрэгслийн улсын бүртгэлийн 10 серийн 4576 улсын дугаарын дуудлага худалдааг амжилттай зохион байгуулж 1895 дугаарыг 7.8 тэрбум төгрөгөөр борлуулж орлогыг хүүхдийн төлөө санд төвлөрүүлсэн нь иргэдийн талархлыг ихээхэн хүртээд байна. Мөн Монгол Улсын засгийн газраас баталсан алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх эхний үе шатны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан төрөөс үзүүлэх үйлчилгээг цахимжуулах ажлын хүрээнд автотээврийн олон үйлчилгээг үе шаттайгаар цахимжуулж байна. Үүнд натратчдын танхимтай хамтран натратын серверийг бүртгэлийн програмтай холбон үйл ажиллагаанд нэвтрүүлсэн. Иргэн аж ахуйн нэгж байгууллагын тээврийн хэрэгсэл бүртгүүлэх хүсэлтийг тоон гарын үсгээр баталгаажуулан цахимаар авах боломжийг бүрдүүлсэн. Хот хоорондын нийтийн тээврийн үйлчилгээ эрхлэгч байгууллагуудын тээвэрлэлтийн гэрээ дүгнэх, албан хүсэлт авах,
шийдвэрлэх үйл ажиллагааг цахимжуулан тээврийн нэгдсэн системийг бүрэн нэвтрүүлсэн. Дотоодын ачаа тээврийн Logistic Transdept Segment сайтын гар утасны аппликейшны Android гар утсанд зориулагдсан хувилбарыг гаргасан. Улс болон хот хоорондын зорчигч тээвэрлэлтийн тасалбар борлуулалтыг сайжруулах чиглэлээр төр болон хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд TapaTrip гар утасны аппликейшнээр дамжуулан тасалбар борлуулалтыг нэмэгдүүлэн ажиллаж байгаа бөгөөд цаашид автотээврийн хэрэгслийн гэрчилгээ, мэргэжсэн жолоочийн үнэмлэхийг цахим болгохоор бэлтгэл ажлыг бүрэн хангаад байна. Мөн автотээврийн салбарын ажил үйлчилгээнд баталгаат үйлчилгээний тогтолцоог нэвтрүүлэх чиглэлээр 87 иргэн аж ахуйн нэгж байгууллагын үйлчилгээнд баталгаажуулалтын үнэлгээг хийж шаардлага хангасан 32 аж ахуй нэгжид тохирлын гэрчилгээ олгосон. Салбарын хэмжээнд ашиглагдж байгаа хэмжих хэрэгсэлд олон улсын нэгжийн C системийн дагуу нэгж дамжуулах зорилгоор техникийн хяналтын төвүүдийн 328 багаж 12 аж ахуй нэгж байгууллагын 58 багажид шалгалт тохируулга хийгээд байна. MNS ISO 17020-2013 стандартын дагуу чанарын удирдлагын тогтолцоог автотээврийн үндэсний төвийн 25 техникийн хяналтын үйлчилгээний төвд нэвтрүүлсэн ба цаашид хууль эрхцэн орчинг сайжруулах, инженер техникийн ажилтнуудыг мэргэшүүлэх, байр талбай техникийн хяналтын үйлчилгээний төвийн тоног төхөөрөмжийг үе шаттайгаар шинжлэх зорилгоор KOICA олон улсын байгууллагатай хамтран ажиллахаар болсон бөгөөд 2022 он автотээврийн үндэсний төвийн хувьд ололт амжилтаар дүүрэн жил байлаа. Угтан ирж буй шинэ ондоо амжилт бүтээлээр дүүрэн байхыг хүсэн ерөөе. Алтан шар замтан үлзийтэй байх болтугай.